Тавгаагаатай энэ одоо их мөхөр гэдэг, одоо их мөхөр, бага мөхөр гэж хоёр. Тэнд хонь авдаг байхдаа аав энэ нэмлээ хоёрыг нүүлгэж өгөх гээд авгаа бид нар гээд нүүлгэж явж байгаа. Цасан суус чи авгаа яг энэ нуурын гол шээсэн шүү. Авгаа санаж байна, авгаа. Авгаа санаж байна. 옛날에 엄마 김울견이랑 Зүгээр яа тэгжсэн шүү дээ. Чинь анх энэ нууран дээр явж байсан. Гоё юм биш үү? Гоё түүх тийм яваа. Орохоо суугаа зураг даруулж. 엄마 저 산지 따. 가라. За, би тэгээд энэ нуурын түүх. Тэр цаана харагдаж байгаа тэр уран мандал гэдэг уул байна шүү дээ. Тэр дээрээ дөрүүлж 카메라 몇 개고? Тэр уран мандал 저 전문가구만. тэр нуурын дунд толгой гэдгийг чинь тэр одоо дээр үед анхын ядуу одоо нэг хоёр, одоо нэг ганц хоёр хов нээтэй айл одоо худгаас ус авч байгаа. Тэгээ худгаа таглахаар 섬 있다고? тэгээ нөгөө тийш батсан юм. Тэгээ гараа ирсэн чинь одоо нэг 이게 나온 거? бидээс усууд нуур далаа болсон байхаар нь баатрын уран мандалуудын ороог тэрийг таглаад нуурын дунд толгой үүссэн. Энэ түүхтэй нэлээ нэгдүгээр. Хоёрдугаарт нь энэ нуурын чинь энэ одоо хувьсгалаас өмнөх чинь энэ ардын хувьсгал байх хүртэл байхад дан энэ 50 дангийн юм бөө 5 дангийн бүгнээс дээшээ юм бүүгээр энэ далаавангийн хошуу дахиж хөтжсэн нутаг нуур юм билээ. Одоо нөгөө нэг юу хаана байгаа нөгөө нэг Тэгээ энэ нуурын дунд толгой дээр чинь санхам гээд дэлхийд ховор их урмал ургадаг. Тэр ургамал нь болохоор үсгэцийг тэгээд малын өвчин хэмээг арилгадаг тийм өвчин урмал ургадаг.